За баярлалаа. Миний би энэ хуулийг санаатлагч нэг байгаа. За юуны хувьд энэ парламентт шиг бас бэхжүүлэх гүнзгийрүүлэхэд одоо бас манлайж энэ ажлын хэсгийг бас байгуулж удаан хугацаанд бас судалгаа хийж боловсруулж ахалж ажилласан бас их хурлын дарга Занданд Шитар за хууль зүйн байнгын орооны дарга Бямт Цагт нарт бас талархлаа илэрхийлэх гэж байгаамаа. За энэ хуулийн цаана бол товчхондоо төр ба ард түмний итгэлцлийг бэхжүүлэх үндсэн утга байгаа. Засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна гэдэг тэр үндсэн хуулийн одоо үзэл санааг жинхэнэ устгахаар бас амилуулах ийм үндсэн бас зорилго шаардлага байгаа гэж талархан дэмжиж байгаа. Ер нь цаг үе их хурдан өөрчлөгдөж байна. Ард түмэн иргэд маань их соргаг болсон байна, хэрсүү болсон байна. Ялангуяа энэ цаг цар тахлын хүнд цаг үед одоо бүгдээрээ л одоо бас бухимдалтай төр итгэл төрдөө бас итгэл алдарч байгаа ийм одоо зүйлүүд байна. Бухимдлаа хилэрхийлж байна. Хий хоосон одоо бүр бох заримдаа ингэж бухимдах шаардлага үүж үрц одоо ингэж бухимсч. Энэ бүхэлдээ ингээд ийм хүнийс хэрэгцсэн бие биенээс холдох ийм одоо зүйлүүд байгаа маа. Тэгээ энэ дээр хамгийн чухал юм бол энэ парламент гэдэг маань ард түмний төлөөллийнхаа байгууллага ханд шалгалтын ажлаа сайн хийх. Ард түмнийхээ жинхэнэ дуу хоолой болох. Тэр ард түмний хяналтаас гадуур байгаа үүр одоо бугсан юм болгоныг илчилж, ил тод гаргаж яхад чухал байгаа маа. Тэгээд ажлын хэсгийн ахлах бямц даргаас асуух гэж байгаа юм. Одоо аль улсны тэргүүн туршлагууд бас энэ хууль дээр нутагшиж орж ирж байна. Ямар үр дүн өгөх байх гэж та харж байна гэсэн юм асуулт байна. За эрхэм гүшүүн хууль санаачлагч Сандгийн Бямцагт. Тэгэхээр энэ хуулийн төслийг өргөн барихын тулд манай улсын их хурлын тамгын газар, улсын их хурлын тамгын газрын дэргэдэх судалгааны хүрээлэн бас маш олон судалгаанууд хийсэн. Төрөн би хэлсэн олон улсын парламентын холбоо нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөр самтраад 150 орны парламентын хяналт шалгалттай холбоотой судалгаа хийсэн байт юм байна лээ. За энэ хүрээндээ бол парламентын хяналт шалгалт гэдэг бол үнэхээр одоо бас төрийн эрх барих, сайн инквайри гэж хэлж байгаа төр ард түмний хооронд итгэлцлийг бий болох. За парламентын гишүүдийн ард түмнийг төлөөлөх тийм үү? Мандатын одоо эрхээ хэрэгжүүлэхэд хамгийн чухал ач холбогдолтой юм байна гэдэг юм судалгаа хийгдсэн байт юм байна лээ. Энэ дундаасаа бий даасан хуультай парламентын хяналт шалгалтыг одоо бий даасан байдлаар зохицуулдаг Оросын холбооны улс зэрэг одоо нэлээд хэдэн улсыг бид нар судалсан бий даасан хуультай. За мөн одоо парламентын хяналт шалгалтын хорог ажилуулдаг тусгай яг хяналт шалгалтын төр хорооны хуультай одоо Герман улс зэрэг одоо бас нэлээд хэдэн улс байгаа. Энэ улсууд. За нөгөө нэг хэсэг нь болвол манай улс шиг одоо зөвхөн хяналт шалгалтын асуудлаа их хурлын чуулганы хуралд их хурлын тухай хууль болон чуулганы хуралдаан дэгийн тухай хуулиараа зохицуулсан ийм зохицуулалттай улсууд байт юм байна лээ. Эндээс хамгийн гол нь одоо парламентын хяналт шалгалт төр хорооны хуультай за мөн бие даасан хуультай улсууд дээр бидний тулгуурласан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд үндсэндээ нэг талдаа гүйцэтгэх засаглал буюу засгийн газартаа тодорхой эрх мэдлийг бүрэн шилжүүлсэн. Өөрөөр хэлэх юм бол одоо томилгоо засгийн газрын сайд нарыг томилох, огцруулах асуудал бол их хурлын биш. За мөн одоо төсвийн зардлыг нэмэгдүүлэх, хорогдуулах асуудал бол их хурлын гишүүдийн одоо эрх мэдлээс гараад явсан. Үүнтэй холбоотой нөгөө талдаа эргээд гүйцэтгэх засаглалын эрх мэдэл нэмэгдсэнтэй холбоотойгоор парламент дээр хяналт шалгалтын төрийн бодлого тодорхойлох, төрийн эрх барих хууль тогтоох дээд байгууллагын хувьд эргээд баталсан хууль тодорхойлсон бодлого хэрхэн яаж хэрэгжиж байгааг гэдэг. За Сандгийн Бямцагт шүнгүүцэж хариулъя. Тэгэхээр үндсэн хуулиар хууль тогтоох гүйцэтгэх мэдлийг заагалсан. За энэ хүрээндээ бид нэр төрийн бодлого тодорхойлдог, хууль тогтоодог. Энэ батлсан хуулийн хэрэгжилт амьдрал дээр хэрэгжиж гэнэ хэрэгжихгүй нь. Одоо ялангуяа ард иргэдийн зүгээс энэ батлж байгаа улсын хурлын хуулиуд ч амьдрал хэрэгжихгүй байна. Улсын хурлын батлсан одоо бодлого шийдвэр чинь засгийн газар дунд доош шатанд хэрэгжүүлэхгүй байна гэж маш их ярьдаг. Үүнтэй холбоотойгоор төрийн нэр хүнд за дээрэс нь парламентын нэр хүнд ундгаа. Тийм болохоор бидний хяналт шалгалтын тогтолцоог сайжруулъя.
Өмнө бид нэр хууль тогтоох ард түмний төлөөлөл талд илүү анхаардаг байсан бол одоо хяналт шалгалт хийдэг тийм үү. Энэ хуулийн хэрэгжлийг хангуулах ард түмний төлөөлөх энэ эрх мэдлийг одоо нэмэгдүүлж энэ талд илүү бас анхаарч ажиллах шаардлагатай гэж үзсэн учраас энэ хуулийн төслийг их хурлын 15 гишүүн санаачилсан. Энэ дэр их хурлын тамгын газар маш олон одоо судалгаанууд хийсэн. Өшөө тодорхой дэлгэрэнгүй хариулт юм байна. Тамгын газрын судалгаанаас бас болормоо бямд улам нараас хариулж болно. Хэн хариулах вэ? Гараа өргөд хариулж чинь. Бямд улам зөвлөх хариулах уу? За 81 бямд улам зөвлөх хариулна. Жалбаа жуугийн бямд улам хэцүүнжилгээ хэлцээ дараах. За бямд улам байна. За парламентын хяналт шалгалтын тухай хуулийг хуулийн төслийг боловсруулахад бид бас парламентын судалгааны хүрээлэнтэй хамтран нэлээд одоо судалгаа хийсэн. Төрөн бямд тарга хэллээ. Энэ дээр бол олон улсын парламентын албаныас гаргасан судалгааны тайлан зөвлөмжөөс гадна бид нар албаны бүгд наймт Герман улс энэ дээр бол нөгөө төр хорооны асуудлыг хяналтлах төр хорооны асуудлыг бас бидээсээ удаараа зөвцөлдөг. Их Британь, Итали, Канад, Өмнөд Африк, Польш, Швед, Энэтхэг, Япон зэрэг улсуудын туршлага тэгээд түүнээс гадна би даасан хуультай Оросын албаны улс олон Босни гэрч зүгээр улсуудын хуулийн зохицуултыг бол харьцуулсан судалсан. За ингэхдээ би даасан хуультай улсуудын зохицуултыг бол бид зүгээр ерөнхийдөө бол хуулийн төслийн бүтэц одоо ямар зорилго ямар зарчмаар энэ хуулийг бол бас би даасан хуулиас хийсэн байна. Тэгээд дэвшилттэй одоо энэ хөгжингөө орнод ялангуяа Герман улсуудын яг нөгөө практик туршлагыг бол нэлээд бас харгалзаж үзсэн. За ялангуяа энэ мөрдөн шалгах төр хорооны асуудал дээр бол Бундестагийн төр хорооны энэ хуулийн асуудлыг бол нэлээд сайн судалж бас энэ Австри, Германы энэ нэлээд сайн туршлагыг бол энэ хуулиндаа бас нэлээд өөр орны эргэцэн хууль зүйн онцлогтой нийцүүлээд бас нэг суулгаж тусахыг бас эрмэлцсэн байгаа. За тэрнээс гадна энэ олон улсын парламентын албанаас гарсан Дэлхийн парламентын тайлан 2017 гэдэг парламентын хяналт судалгааны тайлан энэ дүгнэлт зөвлөмжийн 30 гаруй энэ зөвлөмж болсон. Энэ зөвлөмж тасгсан энэ зохицуултуудыг бол энэ хуулийн төсөлтөө бол бас ер нь бол нэлээд сайн тасгах гэж оролдож энэ хуулийн төслөө боловсруулсан байгаа. Ер нь цөөхөн төлөөллийг хангах нь бол түр яриадсан олон улсын парламентын жишг юм байл л дээ. Хяналт. Гэхдээ 3/1-ээс хэтрэхгүй гэсэн байна. Зарим улсад 3/2 ч байд юм лээ. Хяналтын үр өвчрээс 3/1-ийг харин яах юм баа гэдэг л асуугаад байна л даа. За одоо